За юу цаа манайхаа сувгата тавтаа морил уулзаагүй бас баггүй хугацаа өнгөрсөн байна. Өнөөдрийнхөө дугаараар хэдхэн хоногийн өмнө дэлхийд даяар технологийн салбарыг хөрөнгийн зах зээлийг донсолгож цусан далаагаар будсан нэгэн технологийн инновацийн талаар ярилцах болно. За энэ юу вэ гэхээр Хятадын DeepSeek гэдэг компани R1 гэдэг сэтгэн бодох чадвартай химэл оюуны модель юм аа. За тэгэхээр хэдүүлээ өнөөдрийн дугаараар яагаад энэхүү технологийн инновац DeepSeek-ээс гаргасан зарлал энэ модель маань цахиурын хөндий дэлхийд даяар барууны том орнуудын технологийн компаниуд, удирдагчид, бизнес ертөнцид маш том донсолгоог үүсгэв. За түүнээс улбалаад хөрөнгөний зах зээл дээрээс хэдхэн хоногийн дотор нэг их $80 хэмжээний хөрөнгө арчигдаж, за бид бүхний сайн мэдих Nvidia гэдэг компани үнэлгээ чинь бараг 600 орчим тэрбум доллараар унсан бэ гэдэг талаар ярилццгаана. Энэхүү контентыг миний бодол юм байна гэсэн өнцгөөс гаргаж байгаа. За DeepSeek-тэй холбоотой мэдээлэл байнга өөрчлөгдөж, хүн болгон энэхүү сэдвийн талаар санаа бодлоо хэлцэх гэж өөр өнцгөөс хандаж байгаа учраас энэ мэдээллийн цөмөн өөрөө маш их томорчсон, маш олон чиглэл рүү явчихсан учраас яг энэ дугаард бас магадгүй таны хааныг олж уншиж мэдсэн талаар дуртайгүй байж болно. За тодорхой хэмжээнд бас өөрчлөгдсөн үзэл санааны бас зөрүүтэй дебейтүүд, аргументууд гарч байхыг бас үгүйсэхгүй. За тэгэхээр DeepSeek-ийн талаар ярихаас өмнө эхлээд хэдүүлээ химэл оюуны ертөнцид нэг байх ёстой үндсэн ойлголт, хөгжлийн шатны үндсэн шалгуурын талаар ярилцаад тэгээд тэн дээр өнөөдрийн технологийн компаниуд, ерөн технологийн салбарт ямархуу шийдлүүд байгаа вэ гэдгийг ярилцаад, за энэ дээр DeepSeek яаж орж ирж байгаа юм бэ гэдэг байдлаар 3 ангилж яриага хуваая гэж бодлоо. Тэгэхээр нэгдүгээрт химэл оюуны модель. За химэл оюуны том хэлний модель буюу large language model гэж ярьдаг. Бидний өдөр тутам хэрэглэдэг ChatGPT, Claude, Gemini, Llama эдгээр маань ерөнхийдөө текст үсгэн дарааллыг урсгадаг төрлийн модельуд гэдээ ойлгож байна. Их тохиолдолд бидний өдөр тутмын амьдралд магадгүй би ажлынхаа нэг хүнд баярлаа гэж имэйл бичмээр надад бичээд өгөөч гэдэг ч юм уу те. Энэ эсээг надад эсвэл энэ том текстийг надад хураангуулад заавал ойлгох ёстой 5 гол зүйлийг хэлээд өгөөч гэдэг ч юм уу. Иймэрхүү төвшөнд бол large language моделүүд бол аюул сайн ажиллаад явж байгаа. Гэхдээ цаана нь эдгээр модель маань таны хэлснийг яг ойлгоод таны яг өгсөн асуудлыг шийдгээд тэр хооронд тунгаан бодож чадчихээнгүй л үгүй. Тийм учраас бид нар ChatGPT-гээс чинь асуулт асууна, хариулт өгнө. Хариулт нь биднэрт хангалтгүй санагдвал бид нар буцаагаад асуудаг те. Үгүй наад чинь болохгүй байна. Чи ингэж нэг үсттэй. За тэгээд нэг үсттэй давтдаг. Энэ процесс нь өөрөө цаана нэг юм том суур ойлголтын хамгийн практик дээрх тийм механик хэлбэрийг бий болгоод өгсөн байж байгаа. Тэрний үе гэхээр reflection. За reflection гэдэг ойлголт юу вэ гэхээр химэл оюуны модельээс гаргаж өгч байгаа хариултыг өөрөө нь анализ хийлгүүлээд за чи надад ингэж хариуллаа. Чи энэ хариултаа миний асуулттай дахиж тулгаад илүү хариултаа сайжруулж болох уу гэд нэг бодоод илүү сайжруулад өгдөө гэж асуух. Тийм техникийг бас хүмүүс багагүй хугацаанд хэрэгжилж ирсэн. Энийг reflection аргачлал гэж ярьдаг байсан байж байгаа. За reflection аргачлал бол яалтчгүй тунгаан бодох чадвартай моделийг бий болгоход гол хүчин зүйлс оруулсан тулгуур багны нэг байж байгаа. За том зургаараа аваад арах юм бол ер нь яагаад тунгаан бодуулах гад байгаа юм бэ гэдэг зүйл гарч ирж байгаа. Зөвхөн текст урсгаад идэг модельуд байна. За текстийг зураг болгодог, хүссэн текст өгөөд Холливуудын хэмжээний видеоны тодорхой хэсгүүдийг гаргах хэмжээний химэл оюуны модельуд гараад ирчихсэн. Хүссэн текст өгөөд дуу гаргаж авдаг модельуд гаргаад ирчихсэн байхад хангалттай юм шүү гэх асуулт
тийг тавьж байгаа олон хүмүүс байгаа. За гэхдээ том улс гүрнүүд яаж юм гэхээр AGI буюу Artificial General Intelligence гэж ярьдаг. Бүр тийм ерөнхий хүн шиг хэмэл оюуныг бүтээхийн төлөө уралдаж хоорондоо өрсөлдөж байгаа. За үүний цаана бүр ASI буюу Artificial Super Intelligence гэдэг тэр оюун ухааныг бүтээхийн төлөө хуралдаж байгаа учраас тэр мэдээллийн гол амжилтын тулгуурын нэг нь сэтгэн бодох, тунгаан бодох чадвар байх юм аа гэж байна. Орон зай ойлголт авч чаддаг, мэдээллийг харьцуулж тунгаан бодож чаддаг, би юм хийх гэдэг нэг гутаа өөртөө хэрэгтэй мэдээллийг цуглуулад тэрэн дээрээ үндэслээд логикийн дистаратай бодоод тэрнээсээ үндэслээд хариу үйлдэл action хийнэ гэсэн үг. За тэгвэл өнөөдрийн зах зээл дээр технологийн салбарт энэ асуудлыг шийдэхийн тулд юу хийгдсэн байгаа юм бэ гэж судлаад үзэх юм бол OpenAI бидний хамгийн сайн мэдэх. За Google компани бас эдгээр компаниуд маань болохоор өөрсдийн гэсэн reasoning буюу тунгаан бодох, сэтгэн бодох, тунгаан бодох чадвартай модельүүдийг танилцуулж эхэлсэн байж байгаа. OpenAI компанийн хувьд гэх юм бол өөрсдийнхөө O1 mini гэдэг хоёр модельүүдийг танилцуулсан. За эдгээр модельүүд маань бол тунгааж бодох, логик дистаралтай reason хийх. Тэгээд тэн дээрээс үндэслээд хэрэглэгчийн асуудлыг шийдэж чадж байна гэдгийг харуулад дэлхийд даяар бүүм хийжсэн. За араас мэдээж Google компани маань өөрсдийнхөө Gemini Reasoning Experimental гэдэг модельийг бас гаргаад тавьчихсан байж байгаа. Энэ хоёр модельийг та бүхэн ашиглаад үзэх юм бол юу гарах вэ гэхээр өмнө нь зүгээр нэг асуулт өгдөг байсан бол нөгөө модель нь ямар хуу дистаралтай бодоод байна вэ гэдгийг буцаагаад харж болно. Энэ модель миний асуултыг давтж байна. Энэ асуултыг хариулахын тулд өөртөө хэрэгтэй мэдээллүүдийг цуглуулж байна. За тэр хэрэгтэй мэдээлэл дотроосоо янз янзын анализ дүгнэлт хийгээд асуулттайгаа буцаж харьцуулаад асуултын хариултыг бий болгох юм уу, бий болгохгүй юм уу гэдэг ийм логикийн дистаралаар явсаар байгаад эцэст нь хариултанд хүрч байгааг та бүхэн анзаарах боломжтой. За OpenAI компаниас O1 mini модельийг гаргаж дэлхийд даяар бүүм хийж зарласнаас хойш O3 гэдэг моделийн ажил руу аль хэдийн орсон байсан. 24 он дуусахаас өмнө O3 гэдэг моделийн иймэрхүү чадвартай байна. Бид нэр ийм бүтээжлээ. Энэ бүтээл бол ямар ч докторийн судалгааны ажил хийдэг хүнээс адилхан юм уу, илүү бодон сэтгэн бодож чадж байна, reason хийж чадж байна. Олон улсын математик, мэдээлэл зүйн олимпиад дээр ийм топ хүнлэгээнүүд авч чадж байна гэж харуулсан. За энэ бол ингээд дэлхийд даяар маш их хүлээлтийг бий болгосон. Үүний цаана юу байна вэ гэхээр их л GPU байгаадах юм бол ийм супер модельүүдийг гаргаж чадаад байна. Супер модельүүдийг гаргаад буцаад зах зээлд нэвтрүүлэхдээ consumer болон бизнесүүдээс одоо бид нар шиг энгийн хэрэглэгчид болон бизнесүүдээс орлого татах тэр утгаараа дэлхийн эдийн засгийн одоо цар хүрээг тэлэх юм боломж бий болгож байна. За энэний суурь нь бол модель байх нь тэр моделийг трейн хийх GPU хардвер талдаа за тэгээд цахилгаан эрчим хүч байх нэ. Тэгэхээр ийшээгээ хөрөнгө оруулах тусам илүү сайн модель бий болно. Илүү сайн бүтээгдэхүүнүүд гарч ирнэ. Түүнээс болоод эдийн засаг улам томорно гэсэн тийм хамаарлыг циклийг бий болгочихсон гэсэн. Энэ нь хөрөнгөний зах зээл дээр хувирахтаа яасан бэ гэхээр хөрөнгө оруулагч нар хэмэл оюуны модель сургаж байгаа компаниуд бол ерөөсөө мөнгө оруулаад авах хэрэгтэй юм байна. Мөнгө хаяад хөрөнгө оруулалт хийгээд авах хэрэгтэй мэнэ гэж бодцсон. Тийм учраас Nvidia компани GPU-гууд дэлхийд даяар хомсдож эхэлсэн хүчтэй GPU-гууд нь тэгээд том компаниуд энэ хүчтэй GPU-уудыг авахын тулд хоорондоо уралцдаг болсон. Хэн нь хэдэн ширхэг ямар төрлийн GPU-тэй вэ гэдгээрээ ч өрсөлдөж уралцдаг болсон тийм цаг үе ирчихсэн байсан. За тэгэхээр том зургаараа харах юм бол хэдүүлээ хэмэл оюуны модель яагаад тунгаан бодох хэрэгтэй вэ гэдэг нэгдүгээр ойлголтоо ирсэн. Хоёрдугаарт өнөөдрийн байдлаар саяхныг хүртэл дэлхийн том компаниуд хувийн
ашигын төлөө ажилладаг учраас хаалттай байдлаар энэ модулуудаа гаргаад та нар хэрэглэмээр бол мөнгө төлөл. За OpenAI-аас O3 гэдэг модулоо жишээ нь гаргаад манай зөвхөн Pro хэрэглэгчид O3 модулыг хэрэглэж болно. Тэгвэл та сард $200 төлнө. Нэг бол банкаа хөвтлээд энэ гоё модулуудыг хэрэглэнэ. Нэг бол одоо байгаа модулуудыг хэрэглээд ийм хоцрогдсон хөгжлөөс жоохон ард явж байгаа юм шиг мэдрэмжтэй байх. За нэг бол оролцоор байгаа хийж үзээд тэргээ бусадтай хуваалцах. За яг энэ зарчмаар Хятадын DeepSeek компани сая хэдхэн хоногийн өмнө дэлхийг бүр ингэ донслогоо хийчлаа. За DeepSeek компани маань бол Хятадд бүртгэлтэй компани. Толгой компани нь hedge fund буюу арилжааны одоо хөрөнгө оруулалт хийдэг тийм компани байгаа. 2016 онд байгуулагдсан. За үүсгэн байгуулагч нь химэл оюун хийж бүтээгээд химэл оюуны технологиор хөрөнгийн зах зээл дээр арилжаа хийдэг системийг бүтээчихсэн байсан. Ингээд ерөнхийдөө химэл оюуны ер нь цаашдаа бүтээх ёстой мэн гэж бодоод баг багаар одоо Nvidia компани A100 гэдэг GPU гэдэг хураагаад эхэлсэн байдаг. Хүмүүсийн ярьж байгаагаар бол 10 гаруй мянган Nvidia-гийн A100 гэдэг GPU-г хураачихсан байсан. Ингээд цаг хугацааны туршид. Тэгээ нөхөр яасан бэ гэхээр за манай Highflyer гэдэг хөрөнгө оруулалтын компани маань хөрөнгө оруулагч байдлаар ажиллаад бид нар өөрсдөө химэл оюуны компани гаргаж ирэх ёстой байна. Энэ нь DeepSeek гэдэг химэл оюуны шийдэл систем бүтээх эрдэм шинжилгээ судалгааны хөгжүүлэлтийн компани байх юм байна гэд гаргаж ирсэн. За DeepSeek гэдэг компани том хэлний модель дээр тоглолтоо хийж эхэлсэн. За эднийд ажиллаж исэн мөн ажиллаж байгаа хүмүүсийн судалгаанд гаргасан пейперуудыг харахад бол бас мундаг пейперууд гаргасан хүмүүс байдаг. За та бүхэн сонирхол бас publish хийсэн пейперүүдээс нь уншаад үзэх боломжтой. Тэгэд тэр хүмүүсийн өмнө нь гаргаж ирсэн пейперүүд нь яагаад энэ том инновацийн нээлтэнд бас нөлөөлсөн бэ гэдэг холбоо нь бас аягүй гоё орж ирж байгаа харагдсан. За DeepSeek компани гэдэг бол өөрсдийнхөө LLM-ийг бүтээж эхэлсэн. V1, V2, V3 гэд 3 хувилбарын LLM-ийг гаргаж ирсэн байдаг. За би хувьдаа түрүүжлийн намар гэхэд за 10-11 сар өвөлд өгч явахад V2-ыг хэрэглээд V1, V2-ыг хэрэглэж үзчихсэн. За 12 сарын сүүлээр V3 гарлаа гэд зарлагт нь бас туршиж үзчихсэн. Код бичгэд бол аягүй дайггүй ажиллаж исэн. Тийм ч учраас би Anthropic-ийн Claude 3.5 Sonnet модельтэй зэрэгцүүлээд DeepSeek-ийг хэрэглэх тохиолдол маш их байсан. DeepSeek-ийн хоёр том давуу тал надад үүсч байсан юу гэхээр нэгдүгээрт код аягүй сайн бичээдсэн. Хоёрдугаарт үнгүй тэгээд токены хязгаарлалт байхгүй байсан. Тэгэхээр ямар ч урт код бичсэн бичээлээдэг, зогсохгүй бичээлээдэг. Тэр нь аягүй дайжгүй. Яагаад гэвэл би хэмжээний юм кодтой ажиллах үед Claude ч юм уу ChatGPT ингээд лимитэндээ тулчингууд за та тэдэн цаг хүртэл манай жоохон мяа модельийг хэрэглэчгээд тэдэн цагийн дараа эргэж ирээд энэ сайн модельоо үргэлжлүүлээд хэрэглээрэй гэдэг байсан бол DeepSeek бол та гүрийгээл ингээд бичээлээдэг. Тэр нь аягүй таалагдчихсэн. Тэгж бичихтэй кодн дээр ялангуяа дайггүй бичээдсэн гэсэн үг. За эдгээр өөрсдийнхөө LLM-ийг буюу large language modelийг бүтээж өгчээ. V1, V2 бол төдийлөн сайн байгаагүй. V3-ыг олон нийтэд танилцуулаад гаргахдаа бенчмаркуудын үзүүлэлтнүүдээр бол гайхууз бас тийм үзүүлэлтүүд гарч ирсэн. За үзүүлэлт гэж юу яриад байгаа юм бэ гэхээр химэл оюуны модель хөгжүүлж байгаа компаниуд бусад модельуудтай юугаараа өрсөлдөхийн, яаж өрсөлдөхийн, яаж илүү гарахын, эсвэл юун дээр дутуу байгаад байгаа гэдгээ хоорондоо яаж хэмжих юм бэ гэдэг одоо асуудал гарч ирдэг. Энэ асуудлыг шийдэхийн тулд том ийм сэдв, багц, чаленжууд, шалгалт, сорилтууд, бенчмаркууд байдаг. За математикийн бодлогууд байж болно, олимпиадын бодлогууд байж болно, олон улсын мэдээлэл зүйн олимпиадуудын бодлого байж болно, ерөнхий мэдлэгийн шалгалт байж болно, логик одоо IQ-гийн бодлогууд байж болно. За эрдэм шинжилгээ судалгааны ажлууд байж болно гэх мэтчлэн. Тэгэхээр энэ олон хэлний модельүүдийг иймэрхүү
benchmark шалгуур үзүүлэлтэн дээр хооронд нь харьцуулаад оноо өгөөд тэгээд тэр оноогоор л ерөөсөө уралдаад яваад байдаг гэсэн. За V3 гарч байхад бол бас айгуу тийм surprising байж болох тоонууд гарч ирж исэн. Гэхдээ 12 сарын сүүлээр ер нь дэлхийд даяар баярын уур амьсгалтай байж таараад ч тэр зах зээл тийм амар сайн хүлээж авч чадаагүй. V3-ыг гаргахтаа бол DeepSeek-ийн маань GitHub дээр өөрсдийнхөө прожектыг гаргаж тавиад за API байна, web байна, mobile application байна, GitHub code байна гэж гаргаад тавьсан. Гэхдээ яг энэ үед OpenAI жишээлбэл өөрсдийнхөө 7 хоног ч 14 хоногийн нэг тийм өдөр болгон шинэ зарлалууд апдейтүүд өгөөл тийм зүйл явж исэн. За баярын уур амьсгал явж исэн. Google-с өөрсдийнхөө Gemini 2.0 хамгийн сүүлийнхээ модулийг гаргаад өстой Google ах маань бол ингээд хэмэл оюуны хуралдаанд арай хоцроогүй яалтчгүй бөөр сүртэй зангарахтаа гарч ирж байна гэдэг тийм мэдээ хөрөнгийн зах зээл, технологийн болон бизнесийн зах зээлүүд дээр урсаад ингээд хахж исэн үе учраас DeepSeek-ийн V3 бол төдийлөн анхаарал авч чадаагүй байсан. 24 оны төгсгөл дээр явжгаад за дараа жил бол 25 он бол AGI-д хүрэх маш том алхмууд хийгдэх жил болох нэ. Яг хүрэх үгүйг бол мэдэхгүй. Гэхдээ энэ чиглэлд маш том алхмууд хийгдэх нь эйжентүүд бий болох нь буюу хүний өмнөөс үйлдэл хийдэг, ойлгодог эйжентүүд бий болох нь гэдэг ийм хоёр том хүлээлттэй 24 оны төгсгцэн. Яг энэ төгсгөл дээр навчаад 25 он гараад ирэхэд DeepSeek-ийнхаас энэ R1 гэдэг модулаа бүүн зарлаа хийсэн. Тэгэхээр энэ амар том хүлээлттэй OpenAI цаана сарын $200 төлбөрийн ханны цаана нэг юм нууц тархиа ингээд ажилуулад мөнгө авах гээд ингээд хүлээгээд байдаг. Хүн болгоны хүлээлт 25 он руу ингээд харцсан байгаад байдаг. За хөрөнгийн зах зээл дээр хэр их хүчтэй олон тооны GPU байна. Тэр чинээгээр л амар лаг модулууд гарч ирэх гээд байна. Тэгэх юм бол бидний хөрөнгийн өгөөж амар болох гээд байна гэдэг юм хайп үүссэн. Яг энэ мөчтөр наваачаад DeepSeek компани маань R1 гэдэг модулоо зарлцглаа. За одоо хэдүүлээ яагаад энэ зарлал энд үүссэн хайптэй энэ 24 оны цикл 25 оны хүлээлт хөрөнгийн зах зээл дээр ингээд асар их оролцсон мөнгө том тоглогч нар дээр аваачаад донсолгоог хөрөнгийн зах зээл дээр цусан далайг бий болгож байгаа гэдээ хэдүүлээ задлаад бодоод үзье. За нэгдүгээрт R1 гэдэг модель маань тунгаан бодох чадвартай модель байгаа. Буюу хэрэгцүүлж боддог логик дистараллын алхам хийж хэрэглэгчийн өгсөн асуултанд хариулах, асуудлыг шийдэх, бодлогыг бодох ийм модель бий болсон байж байгаа. За яг энэ мэдээллийг аваад үзэх юм бол okay so what тэгээд юу гэж O1 ч гэсэн хийж байна шүү дээ. O1 mini ч гэсэн хийж байна. Gemini 2.0 Flash experimental модель ч гэсэн хийж байна шүү дээ. Тэгээд хэцтэй нэг компани R1 гэдээ боддог модель гаргачлаа so what. За байж байгаарэ гэж байгаа. Хоёрдугаарт эдгээр энэ модулийг нээлттэй их юм байдлаар буюу open source болгочихсон. Тэр маань юу гэсэн үг вэ гэхээр та нар хүсэх юм бол энэ модулийг аваад өөрийнхөө компьютер дээр ажиллал. Энд манай эрдэм шинжилгээний хөгжүүлэлтийн paper байна гэдэг өөрсдөө paper-ыг бас гаргаад тавьчихсан. За энэ open source paper хоёроо ингээд гаргаад тавьчихна гэдэг маань хоёр дахь том цогцолт болоод ороод ирж байгаа. Яагаад гэвэл дэлхийд даяар хүн болгон OpenAI-ыг яаж хийцэн бол Google энийг яаж хийцэн бол цаанастаа асар супер юм яваад байна гэд бодсон хүн болгонд ороо хийх гэж үзчихсэн чинь хятадаас гарч ирсэн DeepSeek компани маань энийг задлаад та нар ингээд өөрсдөө оролдоод суралцаад хүсэх юм бол өөрчлөөд чадах юм бол одоо бүр ингээд бүтээгдэхүүн болгоод тэгээд борлуулад юуд ч ашиглаж болно гэд гаргаад өгсөн. Энэ нь хоёр дахь том цогцолт болоод ороод ирж байгаа. За энэ том нөгөө үүссэн юм ингээд хоёр дахь цогцолтоороо унгааж чадах уу ингээд задлж чадах нь бол арай жоохон чадахгүй гэхдээ нэлээд том цууралт үүсгэж байгаа. Нэлээд том юм одоо тогтворгоо болгоод ирж байгаа. Яа тэгвэл эн чин reasoning гэдэг тунгаан бодох чадвартай модулийг хүн болгон бий болгож чадах боломжийг нээчихэж байгаа гэсэн үг. Тэгэхээр эрдэмтэд судлаачид технологийн компаниуд, том жижиг гарааны бизнесүүд, IT, computer science чиглэлээр сурж байгаа оюутнууд ер нь хүн болгон л энийг оролдох боломжтой болчихно гэсэн үг. Асар их асуултууд төрж байгаа хүмүүсийн толгой дотор би энэ reasoning ашиглаад хуулийн салбарт юу ажиллах вэ? Хөрөнгийн салбарт юу ажиллах вэ? Санхүүгийн салбарт юу ажиллах вэ? Эрүүл мэндийн салбарт юу ажиллах вэ? Ийм аппликейшн хийж болох вэ? Ийм платформ хийж болох вэ? Одоо байгаа энэ асуудлаа ингээд шийдчихв. Компани дотоод юугаа ингээд шийдчихв.
бүүм одоо бол хүмүүсийн толгоос ингэ уралдаж өгч байгаа. Шин санаа, шин шийдлэр. 3 дахь цохилт нь юу вэ гэхээр энэ R1 гэдэг модельийг train хийж бий болгохдоо OpenAI гэдэг компани train хийхэд зарцуулсан үнээс 10 хэд дахин бага үнээр train хийсэн байж байгаа. За OpenAI компани жишээлбэл 100 сая гаруй доллар зарцуулж хийж GPT-4 модельийг train хийжсэн бол DeepSeek компани R1 гэдэг модель 6 сая доллар дотор train хийгээд хөгжүүлсэн. За энэ бол 3 дахь цохилт нь болж чадж байгаа. Яагаад гэх юм бол том компаниуд 100 гаруй сая доллар зарцуулж хийж энэ модельийг гаргадаг гэдэг юм жишг тогтцсон байсан. Тэгээд дараагийн модель нь хэдэн зуун сая доллар болох уу? Тэр зардлыг яаж хэмнэх үү? Гэхдээ энэ хооронд хөрөнгө оруулагчдаас мөнгө татахдаа бид нар дахиад ийм модель ингэ сайжруулах гэж байна. Бид нар дахиад хэдэн зуун сая доллар, хэдэн тэрбум долларын хөрөнгө оруулалт хэрэгтэй байна гэдэг нөгөө тим жишг хайп цикл тогтцсон байсан. Тэрийг аваачаад дахиад 3 дахь хүн цохилт өгөөд одоо бүр нөгөө нэг энд үүссэн байсан үуч нь баг ингэ задрахж байгаа байхгүй юу? Ингээд 3 аймаг хүн цохилт нэг дор авчлаа шүү дээ. За тэгсэн чинь 4 дахь нэг хүчин зүйл шалтгаан нь юу вэ гэхээр за R1 гэдэг модель сэтгэн бодоод тунгаан бодоод чадчихлаа. R1 өөрөө л ингэж байгаад тах юм уу? Эсвэл энэ чадварыг өөр модельүүдэд сургаж өгч чадах юм уу гэж туршилт хийсэн байж байгаа. Нээлттэй эхийн салбарт байдаг бусад модельүүд бас байгаа. За Facebook-ээс гаргасан Llama байна. За Qwen, Mistral гэдэг зөндөө модельүүд байгаа. Тэгэхээр DeepSeek-ийн нөхдүүд маань яасан бэ гэхээр R1 гэдэг модельийнхаа тунгаан бодох чадварыг нээлттэй эхийн бусад жижигхэн модельүүд дотор суулгаж үтсэн байна. Дамжуулан суулгаж, сургаж үтсэн байж байгаа. Энэ процессыг distill хийх буюу distillation гэж нэрлэдэг. Одоо том моделээс жижиг модель руу сургаж ийн гэсэн үг. Сурагч нэг багшаас сураад байна гэсэн үг байхгүй юу? Тэгсэн чинь чадцсан. За тэгтээ энийг бол бүрэн хэмжээнд хийж үзээгүй ч уянал ингээ боломжтой юм байна. Бид нэр ийм модель дээр сургаж үтсэн. Сургасан чинь жижигхэн модельүүд нь ингээд өөрсдөө гэсэн reasoning хийх тонгон бодох чадвартай болоод эхэлсэн. Та бүхэн хүсэх юм бол энэ дээр бас цаашлаад үргэлжлүүлээд судалгааны ажил хийгээрэй гэж хэлж гисэн. За энэ бол 4 дахь том цохилт болж байгаа. Тэгэхээр энийг юм барууны зах зээл дээр үүссэн, цохиурын хөндөй, хөрөнгөний зах зээл дээр үүссэн ийм хайп амар том ханны цаана төлбөрийн ханны цаанах юм том үнэтэй модель, өндөр зардалтай модель тэр болгон руу хөрөнгө оруулалт хийх гээд мөнгийг ингээ бүр сорчсон байсан энэ юм тойрог руу 4 удаа цохилт хийгээсэн байж байгаа. Нэгдүгээрт ухаалаг модель хийчлээ, боддог модель хийчлээ. Хоёрдугаарт энийг нээлттэй хийх болгочлоо. За гуравдугаарт энийг 10 хэд дахин хямд зардлаар хийчлээ. Дөрөвдүгээрт энэ чадварыг жижигхэн модельүүдэд ч гэсэн сургаад өгчлөө гингууд тесэрч байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр хүн болгоны хийж байгаа, бодож байгаа асуултын хариулт, санаа зовж байгаа зүйл ер нь яад юм бол гэж гайхдаг байсан зүйлүүдийг бүгдийг ил болгоод бүр ингэж болд юм байна штэ гэдэг төсөөллийн өөрчлөлт хийсэн гэсэн үг. Тэгээд үүнээс болоод цохиурын хөндийн хөрөнгө оруулалт за том технологийн компани Nvidia гэх мэтчлэн компаниудын хөрөнгө оруулагч нар яасан бэ гэхээр бид нар амар их GPU руу хөрөнгө оруулалт хийгээл GPU ихсэх, томрох, сайжрах тусам модель ингээд амар сайжруулах юм байна гэсэн чинь хятадын компани 10 хэд дахин хямд үнээр адилхан юм уу түүнээс илүү модель хийжлээ штэ. Гингуута тэгвэл би хөрөнгө татахгүй болохгүй юм байна. Энэ дээр дахиж дүгнэлт шинжилгээ анализ хийхгүй болохгүй юм байна. Гэт асар их хувьцаа зарлалт явагдсан. Үүнээс болоод хөрөнгөний зах зээл цусан далаагаар бодогдож технологийн салбарын компаниуд бүгд улаанаар ирсэн байж байгаа. За энэ дээр мэдээж нэг хэлэхгүй орхиж болохгүй зүйл байгаа. Энэ модель нь өөрөө салбарт аль хэдийн байгаа том тоглогч нартай өрсөлдөхүйц хэмжээнд байхгүй бол бас нэг анхаарал татаж чадахгүй те. Тэгэхээр нөгөө шалгуур үзүүлэлтүүд дээр DeepSeek-ийн эрдэмтэд багийнхан маань харьцуулт хийж үзсэн байгаа. Тэгсэн чинь OpenAI компани O1 одоо хамгийн урдаа барьж исэн модельтэй за Claude 3.5 Sonnet гэх мэтчлэн модельүүдтэй харьцуулахад том нөгөө амар хэцүү шалгуур үзүүлэлтүүд дээр адилхан юм уу бүр илүү байж чадсан байж байгаа. Энэ нь ерөөсөө
4 биш яг 5 дахь гүлт болоод өгч чадсан байж. Тэгэд энэ судалгааныхаа дүнгээр бол үр дүнгээр DeepSeek багийнхан бол үнэхээр баярлж байгаа. Өөрсдөө бас бахархаж байгаа байх. R1 гэдэг модулийнхаа GitHub white paper-ыг бас гаргасан байж байгаа. Paper publish хийсэн гэдэг жаа. Тэрийг бас та бүхэн сонирхуулаад харуулах юм бол за DeepSeek-ийн вебсайт бол энэ үнэтэй deepseek.com гэдэг байна. DeepSeek гээд chat deepseek.com гэдээ орж болно. За энэ доор нь Deep Think R1 гэдэг энэ тоглол байгаа. Тэр нь дарж идэвхжүүлээд асуултаа асууж болдог. Төлөө зүгээр нэг асуулт цогод үзье л да. За Tetris-ийг Python програмын хэл дээр бичээд өгөөч гэдэг гэж байна. За эндээс харангуут юу вэ гэхээр thinking гэд бодож гин гэдэг гэж байгаа. Тэнгуудаа за би Tetris гэдэг тоглоомыг Python дээр бичих юм байна. Яаж энийг хийх вэ гэдэг бодё. Эхлээд би Pygame гэдэг бол тоглоом хийхэд айгуу дайжгүй тийм library байдаг. Тэгэхээр би Pygame-ийг бол хэрэглэе. За одоо шаардлагатай алхмуудаа тодорхойлъё. Tetris нь өөрөө ийм одоо хүснэгт байдлаар байдаг ийм талбар дээр янз янзын хэлбэр төрстэй писүүд одоо хэсгүүд ингээд доошоо ундагаа гих мэдчлэн бодоод эхэлж байгааг та бүхэн харж байгаа. Тэгэхээр ингээд доошоо бодоод байна. Бодоол байна ингээд. За энэ нөгөө thinking гэдэг доороо орж байгаа учраас танд бол хариулт өгөөгүй. Яг эцсийн хариултаа арай бэлэн болгож амжаагүй бодоод байгаа гэсэн үг. Гэхдээ энэ модуль юу гэж бодоод ямар алхам хийгээд өөрийнхөө шийдлийг яаж өөрчлөөд засаад илүү сайжруулад яваад байгаа вэ гэдгийг эндээс харж болно. Ингэж явсаар байгаад эцсийн хариултыг танд гаргаж өгөхөд тэр нь ажиллаж авах магадлал маш өндөр. За ChatGPT руу ороод магадгүй ингэж асуух юм бол зүгээр л нэг юм дүр гэж гаргаад өгчөн. Тэр нь ажиллах уу ажиллахгүй мэдэхгүй. Аз тааруул ажиллана. За гэтэл энэ бол ингэж асар их бодож байгаа. Тэгэхээр энэ дээр та ямар ч логикийн асуулт асууж өгч болно. За DeepSeek бол өөрсдийн гэсэн бас API-тай буюу шууд систем интеграц хийх боломжтой гэсэн үг. Тэгэхээр бид нар өөрсдөө гар утасны application, web application, desktop application хийж байгаа бол DeepSeek-тэй бас холбоод хийх боломжтой. За үүн дээр гэхдээ нэг анхааруулах зүйл хүн болгон бас интернетээр скриншот хийгээд шеэрлээд явж байгааг та бүхэн анзаарсан бах. Хятадын одоо censorship ажиллаж байгаа. Тэгэхээр болохгүй асуулт асуух. Ялангуяа хятадын үзэл баримтлал, хууль дүрм, цааз та зөрчилдөж магадгүй асуулт асуух юм бол нэр бол агай хатуу тийм censorship хийдэг. Гэхдээ нээлттэй хийх учраас ажилуулах юм бол тэр censorship гэдэг зүйлийг аваа хийчихнэ гэсэн үг. За GitHub repo дээр нь paper байж байгаа R1 гэдгийг яаж ер нь бий болгосон бэ гэдэг өөрсдийнхөө судалгааны ажлыг бол бичсэн байж байгаа. Тэгээ би энэ дээрээс зүгээр paper-ыг ингээ харж байхад 2-3 зүйлийг маш товчхон хэлчихэ. Тэгээ та бүхэн хүсэх юм бол энэ paper-ыг татаж аваад бас уншаад танилцаад үзхийг бол санал болгож байна. За яаж хийсэн бэ гэдэг талаар маш товчхон зүйлийг тайлбарлая. За энийг технологийн бус хэллэгээр ойлголтоор жишээ авч болох бас тайлбарлах гэж үзье гэж бодож байна. За химэл оюуны модуль байгаа. DeepSeek V3 гэдэг эдний хамгийн сайн текст урсгадаг модель гэж ойлгож байна. Асуусан асуултанд нэг хариулт өгчдөг. Энэ модулийг боддог болгомоор байна. Боддог болгохын тулд ямар хуу байдлаар сурах вэ? Ямар асуултанд ер нь модель бодож чадах юм бэ гэдэг зүйл гарч ирж байгаа тийм. Дэлхийн хамгийн гоё өнгө юу вэ гэдээ асуучих юм бол энэ асуултанд хариулт байгаа юу гэвэл байхгүй. Яа тэгвэл асар олон зүйлээс хамаарна тийм. Хүний баг subjective opinion өөрийн ямар өнгөнд илүү таалагддаг, таалагдахгүйгээд хизээч дуусахгүй хязгааргүй хариулттай байж болох асуулт болчихж байгаа. За тэгвэл ямар төрлийн асуултууд, сэдвүүд хариулттай байдсан бэ гэдээ бодоод үзэх юм бол математик, код бичих, логикийн асуултууд, бодлогууд. Иймэрхүү зүйлс бол хариулттай байдаг. За нэг өгдөл өгч нь энэ хариулт нь юу вэ? Хариулт нь байдаг. Гэхдээ хариултыг бодуулах гэдэг нь. Ийм хариулттай төрлийн асуултыг бол ашиглаад энэ химэл оюуны модельд энэ бодох гэдэг логик чадварыг суулгаж өгч болох юм байна гэж бодож байгаа гэсэн үг.
Тэгэхгүй хязгааргүй хариултаа авах юм бол ингээд төрөөл яваад байна гэсэн үг шүү дээ. Тэгсээр хагаад нэг юм сонгож магадгүй. Гэхдээ тэр сонголт нь хэн ч харсангүй надад ч юм биш шүү дээ. Би тийм өнгөнд дуртай шүү дээ гэж хязгаарч боломжтой. Математик бол бодлогын хариуг нь гаргачих юм бол хэн ч хараад тийм байна хариулт нь зөв байна. Маргаангүй гэд хэлчихэж байгаа гэсэн үг. За тэгэхээр иймэрхүү бодлого код дээр бас адилхан та. За би ийм програм хиймээр ингэж ажиллах хэрэгтэй. Код бичээлэн тэгсээр хагаад эцэст нь ажиллаж авах юм бол окей маргаангүй болж байна. Тэгэхээр иймэрхүү төрлийн асуулт бодлогуудаар сурах нэ, бодох процессыг сурах нэ. За яаж сурах уу гэхээр саяны хэлсэн дээр та бүхэн анзаарсан бол хариулт нь байгаад байна. Эхлэлийн зэг нь байгаад байна. Ийм хариулттай бодлогонд машин сургалт явахад ямар механизм хамгийн зөв үйлчилдэг вэ гэхээр reinforcement learning гэж ярьдаг. За reinforcement learning гэдгийг хамгийн энгийнээр ойлгвол оролдлого хийгээд алдаад тэгсээр байгаад өөрийнхөө орлогыг сайжруулсаар байгаад эцэст нь хариуг нь олдог. Тэр зарчмыг хэлж байгаа гэсэн үг. За энгийн чинээгээр тайлбарлавал нэг хүүхдэд бид нэр дугуй унахыг зааж өгч जैन. Дугуй унахаас өмнө тэр хүүхдэд бид нар ингээл дугуйны бүх эд ангиуд энэ байна. Яагаад ер нь гинжиг ингэж бүтээсэн те. Гэхдээ л за энэ торомзны шүү. Энэ дээрээ жий шүү. Энэ дээрээ суугаад тэгээд унаад үз. Чи өөрөө сурчнаа. Унах гад ирвэл ах нь очиод төвшөөдөг юм. Гэл ерөөсө тэр хүүхд өөрөө ингээл унжаагаал унах гал ингээд яг бэртгэээс өмнө очиод нэг жоохон дэмжлэг үзүүлчихдэг. За байхгүй өөрөө унанд бэртэн тэгж жагаад унаа сурчдаг. Trial and error. Reinforcement learning цаагаар ерөнхийдөө иймэрхүү байдлаар яваад байгаа. Яг бол эцэст нь хариулт байгаа. Хүүхдийн жишээн дээр тэр хүүхэд эцэст нь дугуй унж унах боломжтой гэдгийг мэдээд байгаа учраас ингээд тасралтгүй, зогсолтгүй хичээсээр байгаад унаа сурна гэсэн үг. Яг энэ зарчим хэмэл оюуны сургалтын дээр ажиллаж болж байгаа гэсэн үг. За нэгдүгээрт тэгэхээр V3 гэдэг үндсэн суурь модуль аваад reinforcement learning гэдэг энэ trial and error оролдлого алдаа сайжруулах гэдэг энэ механизмыг бий болгоод тэгээд эхнийхээ модулийг гаргаж авч үзсэн байж байгаа. Энийг DeepSeek R10 буюу 0 гэдэг эхний хувилбараа гэж нэрлэж байгаа. Манай IT-ийн computer science-ийн тоог тоолох дээр 0-оос эхлээд тоолчих гэдэг магадлал аягүй байгаа. Таны эргэн тойронд IT-д ажилладаг, computer science-ын чиглэлээр сурж байгаа найз нөхөд хамаатан садан байвал асуугаараа ой чи юмыг 0-оос эхэлж тоолд юм уу гэвэл ихэнх нь бас тийм гэж хариулах магадлал байгаа шүү. За тэгээ сургацсан чинь нөгөө R10 дээр анализ хийгээд үзсэн чинь яасан бэ гэдгсэн чинь нэг юмыг ойлгосон. Сураад дэвштэй гэдэг нэг үр дүн яаж сураад байна вэ? Яад үл эн чинь яг ямар мөчтөнд нь очиод тэр нөгөө юм хар хайрцаг шиг сурах процесс яваад байна шүү дээ. Тэр хүүхэд ч гэсэн ингээл унаал яг хизээнэн сурцсан юм бэ? Ямар мөчтөөр сурцсан юм бэ гэдэг нэг тийм юм гарч ирнэ те. Тэр мөчийг аха момент гэд нэрлэж байгаа. Ингэсэн чинь би сурчлаа штэ гэдэг. Тэр нэг аха мөч. Аха момент би болоод энэ reinforcement learning хийх үед тэр аха гэдэг момент төрснөөс хойш тухайн модель нь өөрийнхөө бодлогонд хандах, бодлогыг бодох стратеги аргачлалаа өөрчлөөд эрс сайжруулад сураад хэлт юм байна гэдэг тийм зүйлийг анзаарсан байж байгаа. За тэгээд жижигхэн спойлер ингээд яг энэ үндсэн явж байгаа сэдвээсээ хазаагаад хэлгээд саяхан жишээ нь Berkeley-гийн 2 хоногийн өмнө лөө Berkeley-гийн оюутнуудаас жишээлбэл яг энэ аха гэдэг моментийг дахин давтаж хийж бас харуулсан GitHub-ийн прожект бас явж байгаа жишээний. Тэгэхээр DeepSeek-ийн нөхдүүд бол энэ аха гэдэг моментийг харчаад өөрсдөө яг тэрийг 100% мэдээд дэлхийд даяар хуваалцж гэнэ үү эсвэл зүгээр ингэсгээ жоохон бүдэг бадаг орхисон уу гэдгийг бол мэдэхгүй. Нийлцдэг явах учраас одоо ингээд өөр их сургуулийн эрдэмтэд судлаач нар тэр аха гэдэг момент руу илүү акцент өгөөд тэрийг дахин гаргаж ирэх одоо судалгааны ажлуудыг бас хийгээд эхнээс амжилт олоод эхэлсэн байж байгаа. За буцаад жишээ рүү. За аха гэдэг момент хүрт юм байна. Тэрнээс хойш сурах процесс илүү сайжраад байна гэдээ ойлгож байна. R10 гэдэг чинь болчихж байгаа юм биш үү гэд харангуут дэлхийд дахинд шууд зарлахад арай бэлэн биш байгаадсан. Яагаад тэгэхээр өмнө нь хизээж хараагүй амир хүнд бодлогууд дээр бол алдах тохиолдол байсан. За үүн дээрээс нэмээд хэл холиод хариулаад байсан тохиолдол байсан. Англи хэл хятад хэл гэдэг ч юм уу. Би бас намар DeepSeek-ийн модулийг хэрэглэж байхад заримдаа хятадаар хариулаад идэг тохиолдол байсан. Хятад үгнүүд гинт гарч ирээд тэгээд өвөө нь яагаад ингэж амбалдаг гайхдаг байсан. За
тунгаан бодох чадвартай моделийг сургаж байгаа бол тэрийг ч гэсэн контролдох боломжтой байх хэрэгтэй та. Угаасаа нэгдээ бодож байгаа юм чинь би хятаар хариулах гэдэг нөө англиар хариулах гэдэг бодоод тэргээ хянаад тэгээд хүн асууж байгаа хэлээр нь хариулах юм бол бас илүү сайн байна гэсэн үг. Тэгээ нэг ийм 2-3 асуудал байсан учраас тэрийг илүү сайжруулах хэрэгтэй байна гэж үзсэн. Тэгэхийн тулд яасан бэ гэхээр дараагийн одоо R10-го аваад тэгээ дээрэс нь нэмээд за одоо тэгвэл энэ нэг юм дажгүй сурцсан те модель байгаад байгаа юм чи энэ дээр эхлэлийн юм датанууд өгöd үзье. Яг ийм бодлого байвал ийм дараалал боддгийг шүү. Ийм бодлого байвал ийм их хөрөө аргачлалаар боддгийг шүү. Зарим тохиолдолд эцсийн хариуг нөгөө зарим тохиолдолд жоохон чиглүүлээд өгч байдлаар энэ датагаа cold start data гэж яриад байгаа. Эхлэлийн одоо нэг тийм сургах дата гэсэн үг. Энэ датан дээр сураад хариултууд гараад ирэнгუут нь тэр хариултууд нь зөв юм уу буруу юм уу гэдгээс нь хамаарат буцаагаад сурах механизмыг бий болгох. Буруу хариулт өгөх юм бол эдгээр чинь бас буруу байшгүй гэдгийг олж илрүүлээд сургалтандаа дахиад ашиглаад байгаа гэсэн үг. Тэгээд ерөнхийдөө энэ цогц дараагийн юм хэд хэдэн шат дамжлагтай амьдсан энэ зүйлүүдийг хооронд нь ухсраад дахиад тренингээ үргэлжлүүлээд явцсан гэсэн үг. За нөгөө дуу унж байгаа хүүхдийн жишээгээр бол нэг жоохон унчих гад те. Тэгтээ ингээд тэнцвэрээ олоод нэг унцдаг боллоо л да. Хэдүүлээ энэ хүүхдийг хичээл сургуулаасаа гэртээ магадгүй холын зайд уул ус те гол шалбаг одоо гатлуулад дугуй унаж сурахын тулд яах ёстой вэ гэдэг асуулт байлаа гэж бодъё. Тэгэх юм бол тэр хүүхдэд за донслогоо нь ингэж гаргадгийг шүү. Тэг ингээд дөрөв дээр босчдгийг шүү. Тэгэх юм бол бөксөө цогтгоо шүү. Уулын өрөө хурдтай явж байгаад торомзоо гинт гიშгээд суул шаврын дээр бол ингээд хальтраад шарваад унчдгийг шүү. Тэгэхээр ингүүл тэгвэл зүгээр гэдэг тиймэрхүү мэдлгүүдийг өгөөд байна гэсэн. Ус туулах гатлахтаа яах ёстой юм бэ гэл та. Тиймэрхүү мэдлгүүдийг өгөөд дахиад нөгөө хүүхдэд дууг нь унуулад тэр хүүхэд унах, бэртэх, алдаа гарах юм бол тэр болгонд нь хилж өгөөд байна гэсэн үг. За наадах ч юм болохгүй шүү. Энэ дээр анхаараарай. Сайн яваад нэг донслогоо гой гарах ч юм бол наадах ч яста болж шүү те. Яг санийх шиг ингээд шүү гэх юм бол тэр хүүхдийн дуу унах чадвар улам сайжирна гэсэн үг. Яг энэтэй адилхан DeepSeek-ийн R1 бол ийм байдлаар хөгжөөд 0 гэдэг дээрээсээ хөгжөөд R1 гэдэг өнөөдрийн дэлхийд даяар бий болсон модулийг ингэж гаргаж авсан байна. Тэгэхээр та бүхэн яг энэ ярьсныг илүү эрдэм шинжилгээнийхэн судалгаатай, цаад ойлголттой уншиж танилцъя гэх юм бол white paper-ыг бас уншиж танилцаарай гэж хүсэх байна. За IT код бичдэг, энэ салбарт ажиллаж байгаа, сурж байгаа оюутан залуучууд манай Women in Tech-ийн байвал энэ report аваад өөрсдөр ажиллаулаад боломжтойроо жижиг одоо жинтэй модулуудыг бол зүгээр ингийн гэрийн нөхцөлд авч ажиллаулаад болоод байна гэж бол харж байгаа. Гэхдээ хариулт нь тийм сайн биш байна гэж. Яг бол нөгөө жин нь бага учраас олон зүйлд сураагүй. Гэхдээ зүгээр кодыг ухаж төгчөөд аргачлалыг сурчих юм бол дараа нь том GPU, том сервер олдох юм бол тэн дээр хөгжүүлэлтийн ажил хийгээд өөрчлөөд туршаад үзэх бас боломжтой гэж харж байна. За миний хувьд бас энийг ажилуулад жоохон ухаж төгчих сонирхолтой байна. Тэгээ та бүхэн хүсэх юм бол доор комент бичээрэй. Яг энийг ажилуулад өөр дээрээ суулгаад ажилуулж байгааг харъя гэх юм бол бас бичээрэй. Олон комментууд аваад бас би яг тийшээ цаг зарцуулаад яаж суулгаж байгаа, яаж ажилуулж байгаа бас харуулад магадгүй та бүхний хүсэж байгаа асуултыг асуугаад хариулт аваад бас хамтдаа тест хийгээд явах боломжтой гэж хэлье. За хамгийн сүүлд нь миний зөвхөн хүн болгоны анзаараг байж магадгүй. Гэхдээ надад зүгээр амар сонирхолтой санагдсан энэ бүх процессоос сурж байгаа нэг зүйл нь гэдэг юм бол за O1 байна уу? Gemini-ийн бодох модель байна уу? DeepSeek R1 байна уу? Тэр нөгөө thinking гэдэг tag дотор яваад байгаа энэ бодох текстараал байж та. Энийг уншаал ингээд тэрнээс суралцах надад амар гоё сонирхолтой санагдаад байгаа. Ямар ч асуудал орж ирсэн ийм шат дараалтай логиктой бодож болох юм биш үү? Тэндээс юм авах юм бол амар их байна гэж харж байгаа. Зүгээр ямар ч асуулт өгчөөл ингэж бодож болт юм байна гэх юм бол дараа нь амьдрал дээрээ бид нар ажил дээр нэг асуудал шийдвэрлэхэд яг тиймэрхүү тест дараалаар бодоод олон янзаар харьцуулаад өөрийнхөө зарим бодлыг за энэ бол ингээд үр дүнгүй байна. Ийшээгээ төвлөрье. Гэхдээ эн чинь юу вэ гэж эргэх уялдаа холбоо үүсгэж чаддаг. Тэр бол гайхалтай. Тэр бол надад бүр амар гоё санагдаад байна.
Тэгээд үүгээр энэхүү нэвтрүүлгээ дуусгая. DeepSeek-ийн талаар маш олон controversial зүйлүүд явж байгаа. Өдөр болгон шинэ мэдээлэлүүд гарч байгаа. Үнэхээр $6 сая зарцуулсан юм уу? Үнэхээр эдгээр Open AI-ийн ChatGPT-г хуулаад гаргацсан биш үү? Facebook-ийн Llama-г хуулаад гаргацсан биш үү? Одоо өөр одоо Америкт жишээлбэл ингээд юм шин хууль санаачлаггаал ийм хуулийн зүйл заалт өөрчлөлтүүд оруулж өгнө гэд яг энэ DeepSeek-тэй холбоотой эргэн тойронд conspiracy theory-нууд бас амар их үүсэж байна. За зөв эерэг хардлагууд бас амар их гарч ирж байна. Бүр юм эрдэм шинжилгээ, судалгаа, баталгаа, нотлохотой шүүмжүүд бас амар их гарч ирж байна. За энийг аваад цаашаа инновацад шин бүтээгдэхүүн үйлчлэгээ хийхэд өөрсдөө юмаа сургаад явхад ашиглаж байгаа бас шинэ бүтээлүүд ч гэсэн бий болж байна. Тэгэхээр нээлттэй байна гэдэг нь өөрөө гол нь зүйлийг сайнагч муугч бас дагуулдаг гэж бодож байна. Тэгэхээр нэр бол хүртэх ёстойгоо хүртэнэ гэдэг шиг хүртэж байгаа байх. Тэгвэл том зургаараа бол яалтчгүй DeepSeek компанийн маань дэлхийн химэл оюуны хөгжлийн энэ уралдаан, энэ их гүрнүүдийн хоорондын тэмцээл, хөрөнгийн зах зээлийн энэ хошуурж байгаа хэтэрхий хайп бий болгож байгаа зүйл дээр бас нэг юм цохилт өгч, ийм reality check бас болгож чадаж түүхэнд өөрсдийнхөө нэрийг бас үлдээж байгаа болов уу гэж бодож байна. За тэгээд энэхүү дугаараа үгээр өндөрлөе. Та бүхэнд ажлын сурлагын өндөр амжилтыг хүсье. За баяр та.